Холбоо хувьцат компани анхудаа Nokia шиг хуваарлахаар олсонтой холбоотойгоор даваа гараг бүрт мэдээлэл өгч байна. За өнгөрсөн 7 хоногийн хугацаанд эрдэнэс 5-7 хувьцат компанид 150 мянган иргэн хандажээ. Өнгөрсөн 7 хоногийн хугацаанд эрдэнэс 5-7 компани систем рүү 150 мянган иргэн хандаж 1072 хувьцаатай холбоотой мэдээлэл авлагыг авчээ. Системд нийт 80 мянган иргэн бүртгүүлж 63 мянган иргэн Nokia ашигын хэмжээг шалгасан байна. Вэбсайтад хандсан иргэдийн тоо 15300, Android хэрэглэгч 38200, iOS хэрэглэгч 14300, системээс 1072 хувьцааныхаа тоо ширхгийг лавсан 150 мянга, систем рүү логин хийсэн 111600, систем дээр бүртгүүлсэн нийт харилцагчдын тоо 1500, за үүнээс ногдол ашигын хэмжээг харсан 63600, 1800, 1072 утсаар мэдээлэл авсан иргэдийн тоо 3750, Facebook page утсаар мэдээлэл авсан иргэдийн тоо 4210 байгаа юм байна. Монгол улсын нэг иргэн 1072 гэдэг утгаар бид нар авдаг юм. Тэр иргэн мөнгө өгсөн ч ба өгөөгүй ч ба энэ компанид хөрөнгө оруулсан юм. Төрөөр дамжуулж байна уу, өөрөөрөө дамжуулж, мөнгө сэтгэл санаа үзэл бодлын хувьд бол энэ компанийг дэмжиж ирсэн бизнес эрхлэгчд 2,511,000 иргэн. Эдгээр иргэн өнөөдөр анх удаа 2019 оныхоо ногдол ашиг хүртэж байгаа. Энгийнээр хэлэхэд оруулсан хөрөнгө оруулалтынхаа үр ашигийг хүртэж байгаа, цалингаа авж байгаа гэсэн үг. Зарим нэг иргэд өөр зүйлд хөрөнгө оруулалт хий гэж хэлээ. Болно. Та бүхэн Монгол улсын засгийн газарт цэцэрлэг барих, сургууль барих, төмөр зам барихад наад орж байгаа ногдол ашигынхаа мөнгийг хандуулж болно. 2018 оны ногдол ашиг байна. Энийг дан байдлаар 54 тэрбум төгрөгийг иргэдэд олгоно. Буцаагаад олгоно. Ашигтай л ажилласан бол үр ашигаа бага ч ба их ч ба авдаг бол бизнесийн хатуу хууль. За өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд 1,854,000 иргэн дансаа нэлгэсэн байна. Өөрөөр хэл 3 сарын 1-ний байдлаар. За ер нь бол ихэнх иргэд маань бол дансаа бол нэлгэж байна. За дансаа нэлгээгүй иргэдийн хувьд бол мэдээж онлайнаар болон үнд цасны компаниуд дээр очиж дансаа нэлгэж болно. Нэг зүйл анхааруулж хэлэхэд хувьцаа эзэмшигч болон иргэд маань дансаа бас давхар нэлгүүлээд байна. За тийм учраас бол та бүхэн дансаа хувьцааныхаа дансыг нэлгүүлэхээс өмнө хувьцааны данстай эсгээ шалгах шаардлагатай. За энэ хүн шалгах арга хэмжээ нь болохоор бол манай компани үнд цасны төвлөрсөн хадгаламжийн төв гэдэг интернетээр бол манай компани сайтаар ороход бол та хувьцаагаа шалгана уу гэсэн юм цонх гарч ирж байгаа. За түүн дээр бол өөрөө регистрийн дугаарыг оруулаад за хувьцааны данстай эсгээ мэдэх боломжтой. За мөн эрдэнэс 5-7 хувьцаат компани хэдэн ширхэг хувьцаагаа эзэмшиж байгааг гэдгийг бол мэдэх мэдээлэл бүрэн боломжтой байна. Ногдол ашигтай холбоотой мэдээллийг компани вебсайт, пэйж хуудас, эрдэнэс 5-7 компани аппликейшн, 1072 пэйж хуудас болон 1800-1072 тусгай хуудас гэсэн зөвхөн албан ёсны их сурвалжаас авах шаардлагатай гэдгийг компани зүгээс илэрхийлж байгаа. Үүнтэй холбоотойгоор хувьцаа эзэмшигчдийн хурал даваа гараг бүрийн 13 цагт эрдэнэс 5-7 компаниас ногдол ашиг болон компани үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг тогтмол хүргэж ухралсан юм. Улс төрийн намуудтай хамтраад буй шин намын зөвлөлөөс өнөөдөр мэдээлэл хэлээ. Халдвар өвчнөөс шалтгаалсан хориг эдийн засаг сөрөг нөлөө үзүүлж байгаа энэ үед төсвийн тодтгол хийж